Hi guys, өнөөдөр болохоор өнөөрөө аудишнд яаж бүртгүүлэх талаар бичлэг бичих байгаа. Аудишнд бүртгүүлэх хугасаа бичлэг бичсэн байсан ч гэсэн тэрийг үзээд бүгд нарийн удаан заагаад өгөөч гэсэн хүмүүс зөндөө их байсан учраас өнөөдөр болохоор нэг нэг энтер нь тус тустай заад юм уу гэж бодож чинь. JYP, YG, BKid, SM гэдэг энэ дөрвөн энтиг бол тус тустай дөрвөн бичлэгээр оруулах байгаа. Тэгээд хамгийн түрүүнд бол өнөөдөр YG-г хийх байгаа. Ямар ч байсан бичлэг эхлүүлцгээе. Хамгийн түрүүнд бүгд Google-с YG audition гэдээ хайхад болоо уцаараа ч гэсэн яг адилхан учраас энэ дээр бол нэг амар санаа зовоод авах хэрэг байхгүй яг л адилхан компьютертэй уцтай болвол тэгээ YG audition гэдээ ийшээгээ оронкуута зэрэг ийм хэсэг байгаа. Ийм хэсэг байгаа тэнкүүд энэ audition чиунагийг гээд энэ дээр нь давхад болоо зөндөө олон хүмүүс надаас тэгэж асууж илээ. А ямар нэгэн тийм хуурамч хулих мөлхний сайт байхгүй гэж тийм юм бололцох байхгүй. YG audition бол энэ бүртгүүлж болох хэсэг нь болохоор 2020 оноос 2030 он хүртэл гэж байгаа. Тэгээд энд болохоор Pukoi гэдэг нь бол дуулах, тэгээд дэмс нь lab гэдэг нь бол мэдээж өвглөх, dance гэдэг нь бол мэдээж юм бүжиглэх. А тэгээд ивэн бол хоёулаа хамаагүй. Уул нь бол онлайн audition нь бол ямар ч хугацаа байхгүй 2040 он 50 он энэ энт нь хаагдахгүй бол онлайн audition зогсно гэж бол байхгүй. Зүгээр би насныхын хэмжээнд хөгшин байсан ч гэсэн хамаагүй гэсэн тийм хэсэг нь 30 он хүртэл юм шиг байна. Тэгээд сард нэг удаа л audition-аа өгч болно. Audition Chiwonagi гэдэг энэ хэсгээр дарангуута зэрэг энд утсан дээр ч гэсэн яг адилхан гарах байх ийм хэсэг гарангуу тухайн дээр нь дараад YG Dubbing гэсэн ID нэг хэсэг нь гарч ивэн тэнкүүд энэ Hyeonga Ib гэдэг энэ дээр нь дарангуута зэрэг энд болохоор нөгөө өөрийн ID нэг хэсэг учраас нэг энэ дээр нэг амар сандвал тэгээд байх шаардлага байхгүй. Энд болохоор түнгийн амнида гэдээ болоод энд болохоор яг юу бичигдэж байгаа вэ гэхлээр миний хувийн мэдээллийг ашигласан ч одоо би зөвшөөрч ийна гэдэг хэсэг. Эсвэл бол энэ хувийн мэдээлэлээ би энэ YG компанид өгөхдөө би ямар нэгэн татгалзах надад тийм юм байхгүй гэдгийг илэрхийлж байгаа хэсэг нь. Тэнгүүд энд дээр болохоор түнгийн амнида гэдэг дэмэнд авахгүй болвол энэ батгалцж байгаа хэсэгтээ давал чи ID нээж чадахгүй. Тэгээ түнгийн амнида гэдэгтээ би дарангуута зэрэг солонгос иргэн болвол Тэм Мингү, а эсвэл бол гадаад иргэн болвол Кэвэ гэд энэ дээр давахд болоо. А тэгээ би бол солонгос иргэн шилтэ учраас ямар ч гэсэн Тэм Мингү гэдэг авчи. Күнэ Кожу Ёбу гэдэг нь бол солонгост байгаа юу, гадаадд байгаа юу гэдэг нь. А гадаадд байгаа бол энэ Хэвэ Кожу, а солонгост байгаа бол Күнэ Кожу. Солонгос иргэнээс өөр иргэн гинкүүдийн сонгодог хэсэг нь нэг юм бэ. Мөнгү одичи. Мөнгү гэдэг юм бэ. Америкийн дээр энд нэрэ бичгэд олоо. Нэрэ бичгтээ бол юм хэд бол солонгос англ хоёулаа болох ч гэсэн бүгд монгол нэртэй юм чинь. Нэрэ болохоор англиар биччихэд олоо. Тэгээ хүүсээ бол эмэгтэй гэж сонгоод. Тэгээд энд одоо жишээлх юм бол 2000 оны нэг сарын нэгэнч гэх юм уу. Тэгээд энэ хамгийн эхлээд бол Кукабону гэдэг нь бол нөгөө 82 гэвэл солонгос 976 болохоор монгол тэнхүүд энд одоо EBCBCBC гэчих юм уу? Өөрийнхөө дугаарыг биччихэд олоо. А тэнкүүтээ энд болохоор өөрийнхөө имейлийг бичинэ. Энэ нь болохоор юу вэ гэхлээр энд дээр заавалчгүй дарах хэвээр энэ имейлийг би ашиглаж болох уу, болохгүй юу? Эсвэл энэ имейлээ өмнө нь би ID нээжсэн үү, нээгээгүй юу гэдгийг тэрийг нь шалгаж болох хэсэг нь. Тэнкүүтийн дээр нь ашиглаж болох имейлээ гингээд гараад ивэнкүүд окей дэвэн дарангуута. Энд дээр нь одоо чиний имейл рүү чинь нэг код ивсэн байх ёстой. Тэнкүүд бүүнээ бай одоо Gmail гэдэг хэсэг лөө ороод iPhone болвол Gmail-ийг татах хэрэгтэй байх. Эсвэл олвол нөгөө Samsung бол бүгд баг л ихэнхэн Gmail-тэй учраас Gmail руугаа оронгууд YG Audition гэ байгаа. Энд ингээд бичээд болоо. Тэнкүүдтэй зэрэг доор нь болохоор I хүссэн кодоо биччихэд болоо. Ингээд ID чинь бүвччихэж байгаа. Тэнкүүдтэй зэрэг энд Мөгийн гэж байгаа энэ дээр нь дарангууч чиний ID чинь шиг овчин. Тэнгүүтээ одоо аудишна бүртгүүлж олно. Энд ч гэсэн ерөнхийдөө бол баг л айлхан түнгийн амнида. Энэ чивонсо чожаан нь болохоор аль хөртөл чиний хийсэн твиг чинь хадгалчтай юм байна. Энд ихтэй нөх аймаг хэвэг байхгүй дээ. Энэ тэнгүүч чиний төв ID нэхэд хийсэн хувийн мэдээлэл чинь энд байгаа. Тэнгүүтээ энэ чинь мөн болвол энэ дээр 5 данги гэдэг дээрээ дараад Тэгээд чион буня гэдэг нь болохоор яг юунд аудишн өгөх гэж байгаа гэдэг хэсэг. Энд болохоор Pukoi, Lab Dance, одоо Pukoi гэх юм бол Pukoi дээрээ дараад хоёр хэсгийг сонгож олд юм байна. Дуу бүжиг хоёлынгийн сонгож олно. Эсвэл бол дуу өглөх хоёлынгийн сонгож олно. Эсвэл бол өглөх бүжиглэх гэдэг энэ хоёрыг хоёлынгийн сонгож олох учраас аль алийг сонгосон ч болох юм байна.
Тэгээд энд болохоо өөрийнхөө үндэв. Тэгээд дэрсэн жингээ бичэн за. Би нэвэ хэдэн хоног өмнө өөрийнхөө үндмийг хэмцэн чинь 178 болсон байлээ. Энэ хэсэгтээ надаас нэг хүүхд асуугаад исэн. Тэгээд би ороо төвөө хавсан чинь энэ Упёнбоно Чаки гэдэг нь болохоо Тамингу Канжон гэд энэ нь болохоо юу вэ гэхлээр өөрийнхөө солонгос дахь хаяга бичээд өөрийнхөө одоо zip code гэд тэг код эндээс бол хайчж болно. Тэглээгээ Монгол гэж бичихгүй гэсэн зүйл бол байхгүй. Энэ zip code гэдэг зүйл нь бол хаанаас авч болохгүй гэхлээр төв шуудналуу залгаад өөрийнхөө хаягийг хэлээд а миний хаягийн дээр ямар zip code байд юм бэ гэд тэнгүүд нэг 5 оронтой байноу 7 оронтой байноу янз янзын тийм тоо хэлээд үн тэр 5-оо энд бичгээд олоо. Тэнгүүд энд одоо хаяга бичээд одоо Улаанбаатар Улаанбаатар чингэлтэйж гэх юм уу? Ганц миний мэддэг код он. Ямар ч байсан, ингээд одоо энэ zip code-тэй болохоо ингээд биччих юм уу? Ийм дугаар бодож чамд өгнө. Тэгээ энэ zip code-ыг бичихгүй өнгөвэн гэсэн зүйл байхгүй учраас энийг заавалчгүй бичээрэй. Тэгээд энэ доотлол нь бол чигоп гэд энэ хэсгнүүд нь бол юу вэ гэхлээр чи энийг бичихгүй ч байсан бол бичсэн ч олон гэхдээ бичих тусмаа чамд илүү сайн. Тэнгүүд энд чигоп дээр чинь хивээ чи сурагч бол сургуулийнхаа нэвийг тэгээд сургуулийнхаа одоо ангийг бичнэ гэсэн үг. Тэгээд энд болохоор өөрийнхөө нөгөө цусныхаа бүлэглэлийг бичнэ. A хөн, B хөн, U хөн, AB хөн гэд эдгээрээ сонгоод бичгэд болоо. Өөрийнхөө улсын хэлийг гасаад өөр ямар хэлийг илүү их ашиглаж чадах вэ гэдэг хэсгүүд байгаа. Одоо жишээлх юм бол солонгос хэл бол энд кичу, хэва канин, ючанга, воно минсужин гэд энэ байгаа. Энэ нь болохоор юу вэ гэхлээр кичу гэдэг нь бол бүр анхан шат, а хэва канин гэдэг нь бол ерөнхийдөө бол солонгос хэлээр явж чадна. А эсвэл бол ючангам гэдэг нь бол бүр би ерөнхийдөө бол сайн, а воно минсужин гэдэг нь бол яг солонгос хүн шиг би явж чадна гэдэг хэсэг. А ингээд хэсэг байгаа. Ийм хэсэг байгаа. Эсвэл бол англ хэлж гэх юм уу, эсвэл бол чүнгүгооч гэх юм уу, эбуно кита гэд эндээр болохоор хилээ хідэн чил мэддэг бай энэ дэв чуга гэгээд бүгднийг сонгож олно. Чими тэгги гэдэг нь бол чиний сайн тал төвлөрдөг хувь давч чаддаг бол төвлөрдөг хувь давч чадны хийл тоглож чаддаг бол хийл тоглож чадна. Одоо жишээлх юм бол спорт гэж бүх юмудаа бичиж олно. Эсвэл дуу зохиодог бол дуу зохиодог, үг зохиодог бол үг зохиодог гүмнөд апчиж олно. Одоо чи дуулах, өглөх гэдэг энэ хоёр хэсгээ бүгдгүүлж байгаа бол энэ хоёр хэсэгтээ бай чи ямар нэгэн тэмцээнд ороод шагнал авч исэн бол тэр шагналаа энд бичээд одоо би тийм тэмцээнд ингэж тэгчихсэн гэдэг тийм хэсгүүдийг бичгэд олоо болчихж байгаа. Тэнхүүдээ таван дангийн гэдэг энэ нөгөө төвөний өөрийнхөө одоо тоглож чаддаг авиасч гэх юм уу эсвэл олвол тийм юмнуудаа бичгүй байсан ч гэсэн болох учраас битийн их амин санаа зовоорой. Тэгээд энд болохоор хамгийн их анхаарах ёстой зүйл чинь PVP сажин гэдэг нь бол ерөнхийдөө бол өөрийн чинь яг уртлаас чи авсан зураг одоо энэ зурган дээрээ болохоор ямар зураг ашиглаж болох вэ гэхлээр ямар нэгэн Snowch гэх юм уу Snapchat гэх юм уу тийм аппликейшн ашиглаж авсан зураг бол ашиглаж болохгүй эсвэл бол бүв аймаг ингээл үнгийн нэмэл аймаг ингээл янзлсан зураг ч гэсэн болохгүй зөвхөн одоо пассивтын эргэний үнэмлэхийн зураг эсвэл бол пассивтын зураг шиг тийм зураг явуулахад болоо гэсэн үг. А тэгээд энэ зурган дээр бол чэжнэс дэш тэгээд бүтэн бие тэгээд уртлаас ч авсан яг нүүрний чин зураг гэдээ ийм гурван зураг тавьж олно. А PVP сажин гэдэг нь бол яг чамаг төлөөлж яг тэр аудишн шалгаж байгаа хүмүүсүүд чиний яг имейл оронкуудаа зэрэг яг хамгийн том гол хэсэгч учраас энэ зурган дээр бол нэлээд дажгүй зурга тавихгүй болохгүй. А тэгээд энэ ёнсон чонбуу гэдэг нь бол дуулах өглөгтэй бол 1 минут 30 секундын дотор амар тод гэрэлтэй газраас ерөнхийдөө бол өөрийнхөө энэ чэжнэс дэш хэсгээ гаргаад ерөнхийдөө бол дуулж байгаа өглөж байгаагаа бичгэд олоо. А бүжгэлж байгаа хүүхдүүд бол ерөнхийдөө бол бүгд л тод гэрэлтэй чиний царайч чиний хөдөлгөөнийг чинь бүх юм чи хавч чадах тод гэрэл хэсэг бол гадаач гэх юм уу бичих хэрэгтэй. Тэгээд энэ хэсэгтээ бүжгэлхтэй бай бол ерөнхийдөө бол бүтэн бий чинь гарах ёстой. Нийтдээ болохоор хоёр зураг явуулж болох юм байна. Файлын чинь нэг зураг. А тэгээд нэмэлт чиний өөрийн чинь хүсэж байгаа эсвэл бүтэн биеийн зурагч гэх юм уу эсвэл чэжнэс дэш эсвэл бол царайны зурагч гэх юм уу. Царайны зураг энэ төвөнд тавьсан юм чинь энэ доотлолт нь бол чэжнэс дэш эсвэл бүтэн биеийнхаа зургийг явуулбал илүү танарт дээр байх гэж бодож байна.
Аа, хоёр бичлэг тавьж болох юм бэ нөгөө? Хоёр бичлэг тавьж болох юм бэ яагаад гэвэл нөгөө сонгосон хэсэг чинь хоёр байгаа учраас өглөх дуулах ч гэх юм уу? Ямар ч байсан нэг тийм юм шүү. Өглөх дуулах заавалжгүй хоёр зүйлийг сонгох хэрэг байхгүй. Нёгийг сонгосон ч олон зөвхөн дуулах ч гэх юм уу? Зөвхөн өглөх ч гэх юм уу? Тэвэндээ болвол нэг хамаа байхгүй. Тэгээ та нарт Монгол хайгаа англиар бичиж чадахгүй наа гэсэн хүмүүстэд нэг зөвлөмж өгөх юм бол Google орчуулга руу оронгууда зэрэг та нар одоо Монгол хэлтэй бай 50-уудаа Монгол хэлээр одоо чингэлтэй гэх юм уу? Англиар орчуулвал угаасаа худлаа очивас энэ дор нэг дуудлагаар нь бичсэн ч олон ямар ч байсан нэг тийм шүү. Тэгтээ уул нь бол солонгос хайгийг англиар орчуулдаг хэсэг байгаа ч гэсэн Монгол хайгийг англиар орчуулдаг тийм хэсэг байдаггүй юм шиг байна. Солонгос хайгаа би англиар орчуулмаар байна. Юмиг яаж мэдгүү гэж байгаа хүүхдүүд байгаа болвол Чүсү, Ёнгмэн, Пёнан гэдэг энд байгаа. Тэнгүүд эндээс хайнкуудаа энд хайгаа бичэнгүүд өө бичнэ. Хайгийг ч англиар солиод өчнө. Монголын зэв кодыг олдох сайт болсон. Ямар ч байсан энэ сайтыг би доор бичлэгэн доор үлдээчих учраас аваад үзээрэй. Тэнгүүтээ чингэлтэй гинхүүтээ 40-50 мянгад 40-50 мянгадын нэг зурдгаа бол аа солонгос шиг бүв ингээд нарийн юу болов байдаг юм бэ? Зүгээр дүүрэг дүүрэгт нэг нэг кодууд гэдэг юм бэ? Тэнгүүт энэ кодоо мэдэж явахгүйдаа тэндээрээ бичээд тэгээ болоо. Би хит агуу юм уу? Тэнгүүтээ бүгнөө бичлэгээ тавьчихсан юм чинь 5 дангийн инкүүтээ. Ингээд чиний бүх юм нууч чи ингээд бүтэгч чиж байгаа гэсэн үг. Тэнгүүтээ уцны дугаар хаана амьдэрдэг, ямар биегийн шилтэ, төвсөн онсав, нэв чин юу юмгүй байгаа, үндэв чин Улаанбаатар чингэлтэй 34-ийн тоот гэл хиддгөөв анги ямар юу сурдаг гэл хүмүүс чинь ингээ гараад ивэнгүүт. Тэгээ чивон онлоо дээрсэмнийда бай пэйжээсо чивон дээргээ вагинай суйстэмнийда гэдэг нь болохоо юм хэд болвол энд чиний явуулсан аудишн чинь байгаа гэсэн үг. Тэнгүүтээ чи энэ май пэйж руу оронхотой юм хэд болвол сар болгоо нэг удаа явуулж болох учраас энэ дээр чинь одоо чи тэр үед тим аудишны тим бичлэг явуулсан гэд бүх хүмүүс чинь энд байгаа учраас тэр нэг юм шүү. Код тэгээд явсан Gmail-ээс өөрийнхөө нөгөө код авах гэж бүх юмнуудыг чи би танаар заасууч бас хангалттай танаар бүртгүүлж чадах байх гэж бодож чинь. Тэгээд дараагийнхаа JYP-ийн бүртгэлийн бичлэгээр уулзцай. Bye.